хоньны ноосоор органик бордоо хийдэг одоо дэлхийд байхгүй. Худалдаа үйлдвэрлэлийн зорилтоор инновацийн технологиор хоньны ноосны хаягдал муу зэрэглэлийн ноосоор дээд зэргийн органик бордоо хийж экспортод гаргаж байгаа ийм үйлдвэр манай компани 14 онд байгуулагдсан. 18 онд бид нар үйлдвэрээ бариад ашиглалтанд өгөөд тэгээд өнөөдрийн байдлаар одоо Монгол улсынхаа нэрийн өмнөөс дэлхийн зах зээл дээр хамгийн анх удаа Монгол хоньны ноосоор хийсэн органик бордоо гэдэг цоо шин нэр төрлийн барааг экспортод одоо гаргаж байгаа. Манай барааны гол худалдаа авагч нь бол холбооны бүгд найрамдах Герман улс. Ингээд бид нар бол жилийн жилд нөхөн сэргээ гэдэг хоньны ноосны ноос боловсруулах үйлдвэрүүд, угаах үйлдвэрүүдийн одоо голгоцсон чанар муутай ерөнхийдөө бол ер нь баг хог болоод хайж исэн тэр их нөөцийг бол бид нар дахин боловсруулад хамгийн гол нь байгаль орчинд ээлтэй дээд зэргийн тийм бордоо үйлдвэрлэж байгаа юм. Энэ үйлдвэрийн технологи ноу-хауг бол бид нар холбооны бүгд найрамдах Герман улсын Humboldt их сургуулийн эрдэмтдтэй хамтарч байгуулсан. Тэгээд тэр цагаас 2019 оноос хойш бол бид нар одоо байнга одоо хүртэл тогтмол Герман руу бараагаа экспортлж байна. Тэгээ хаягдал ноосыг хамгийн гол нь бид нар малчтаас шууд худалдаж аваад манай үйлдвэрийн технологийн процесс нь бол хуурай технологитой. Тийм болохоор ерөөсөө ус хэргэлдэггүй өөр ямар нэгэн одоо нэмэлт химийн бодис, барьцалдуулах бодис тийм юмнууд холдгоо 100% ноосоор шахмал тийм үрэл хийгээд Герман руу одоо гаргаж байгаа. Энэ бордог ер нь хүнсний ногоо, мод одоо бүхэл төрлийн ургамлыг ургуулахад бол их сайн байгаа. Энийг одоо сүүлийн 4 жил өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол бид нар Монголд байгаа төрөл бүрийн эрдэм шинжилгээний байгууллагуудаар одоо туршуулаад үтсчихсэн. Хүнсний ногоонд үнэхээр сайн байгааг нотолчихсон. Мод одоо ерөнхийлөгчийн дэвшүүлсэн одоо тэр бом модл гэж байгаа. Тэр модонд хамгийн чухал нь манай бордоо их сайн нөлөөлж ийн гэдэг ийм чухал бүтээгдэхүүн болж байгаа. Яагаад тэгж байгааг гэхээр ерөөсөө л энэ хоньны ноосн бордооны нэг онцлог чанар нь бол ус их шингээж авдаг. Тийм учраас одоо уул уурхай нөгөө нөхөн сэргээлт тэгээд одоо мод ургуулахад их сайн үр дүн өгч байгаа маа.